Йой. Ямар аймар уддаг юм бэ чи. Би сая чанга хүлээлээ. За. Ямар ч байж. Өнөөдөр болзоонд явна гэсэн тий. Тийм болохоор би үсээ чинь жоохон янзлаад нүрийг чинь жоохон цэвэрлээд ч юм уу нэг аятайхан болгоод өгье за. Тэгээд чи өглөөнийхөө хоол идээгүй шууд ирсэн гэсэн болохоор бейкеринээс юм аваад ирлээ. За, мэ. Ийшээ тавьчих уу. За. За одоо үсээ чинь жоохон самнаад өгье. Гэхдээ яг ямар охин гэлээ? Үсээ чи яаж засмаар юм бэ? Шууд арагшаа болгочих уу? Тэгвэл уг нь тухчин гараад гоё харагдчих шин. Аа. Доошоо байсан тэр гэж үү? За тэгвэл зүгээр эвтэйхэн шиг. Чи тэгээд хаашаа авч явах гэж байна? Кино үзэх гэж байгаа юм. Кино. За ямар ч тааж одоохондоо л үсээ чи ингээд орхичих за юу. Дараа нь бүр сайн нүүрэнд чинь жоохон тос түрхэхгүй бол аймар хувир харагдаж байна. Ойрд угаасаа бараг зун болохгүй аймар хүйтэн байгаа штэ. Тийм болохоор арьс чинь нэлээд хувир харьсан юм шиг байна. Кино үзээд тэгээд парк орох гэж байна уу? За. Ямар ч тааж нүүрэнд чинь жоохон тос түрхээд өгье. Би чамайг батганы сорвины тос ав гэж хэлсэн шүү дээ. Аваагүй л энэ үү? Одоо ингэсээр хагаад бүр өрвөслөө наадах чинь. Батганы тос аваарай за юу. За. За болчлоо. Одоо батгыг чинь жоохон дараад арьсны өнгийг жоохон жигдлэе. Энэ зүгээр аймар хөнгөн тийм кушн болохоор бараг мэдэгдэхгүй. Угаасаа мэдэгдэхгүй л дээ. Wake make. SPF 50-тай кушн. 23 болохоор чамд яг таарах байх. За. Тэгээд хоёр өмнө нь юм ярьж ирсэн үү? Аа, тийм үү? Чи тэгээд тэнэг тэнэг юм яриад авахгүй аятайхан байгаарай та. Хөөе, битгий нүдүүлж байгаа юм шиг тэнэг царай гаргаад бай та. Аятайхан. Яг наашаар. Битгий нүд айнаа дээ. За тэжгүй. Хэдэн хоног PC тоглолцсон юм шиг ямар аймар юм бэ нүдний доотлох чинь. За байж байгаарай. Жоохон өө дарагч тавиад үгүй. Нүдний доод талын хэсэгт чинь. За. Хөмсгийг чинь жоохон самнаад өгье. Чиний царайнаас ч угаасаа ганц авах юм гэвэл хөмсг л энэ дөө. Жоохон зураад өгье. Болох уу? Үгүй, зурахгүй бол нээрээ арай л замбраагүй харагдаад байна. Би яг өөрийнхөө зурдаг шиг ингэж урагш амрагш олохгүй зүгээр энэ хэсгийг л жоохон янзлаад өгье. За.